Манай дарс ч одоо 95 96 оноос хойш манай дарс бол одоо Монголд бол ер нь бол яг аль биесээр орж ирсэн. Сангрын үнс. Тий, өмнө гэх юм бол одоо манай аав ээж үе эмээ өвөг үед одоо тэр социализм үед чинь Унгарын бичи кроморо гэл янз янзын дарсууд байдаг. Тэгээд ерөнхийдөө дарсыг болсон нэг компод, момпод гэл нэг те чихэрлэг мэхэрлэг гэл боддог. Яг одоо тухайд Орос орн социалист байсан болохоор тэр хавийнх бол ерөнхийдөө дарсны өв соёл бол нэг тийм төгс бол байгаагүй. Яг төгс соёл нь гэх юм бол одоо бол ер нь бол яалтчгүй хуучин дэлхий одоо нэг бас шинэ дэлхийн дарсууд байх жишээтэй. За ер нь дарсыг бол яг ямар дарс та сонирхолтой яг яаж хэрэглэх вэ? Яг зөвхөн нэг ерөнхийд нь ярихад одоо шинэ тэ ориглон дарс гэж байгаа, шампань гэж байгаа. Тэ зөвхөн Францын мужид зөвхөн шампань дарс маань өөрөө байдаг байгаа. А бусад оронд одоо болохоор за бид ингээ шампанск шампанск мампанск ярьдаг. Бусдууд нь шулуух хэлэхэд бол хатуугаар хэлэхэд бол бусдууд нь үндсэндээ sparkling wine-уд гэсэн үг. Зөвхөн шампань, зөвхөн Францд боёо шампаны бүс нутагт байх жишээтэй. Маяо гэж ойлгох түнзүү. Юу гэнэ? Зөвхөн шампань дарс. Шампань ч одоо Moët Chandon, LVMH группи тэр бол яг хөө шулуух хэлэхэд mass продукт. Маркетинг, huge маркетинг хийдэг, маш том маркетинг хийдэг. Тэрнээс илүү гоё, яг тэр үнээр илүү боломжийн үнээр Францад уух өчнөө шампань байна.